төрхийн үйлдвэрлэлийг одоо бий болгосноор л ажлын байр үүдэх нь олдрыг бий болгох зорилго. Дандаа манайд бэлгэнцлэгээ зэрэг ингэ мөнгө тараасаар бодгоод одоо өөрснийгээ засах болчихлоо. Бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хэвчлийг жоох өөрчлөлтмөр шүү дээ. Нийт Монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нар хүнсний аюулгүй байдлыг хангая гэж байгаа бол газрын чөлөөтө олгож ирэх хэрэгтэй. Тэгэх юм бол бидэрт нөөц боломжууд угаасаа байгаа. Эрүүл мэндийн яамнаас нэг хүн өдөрт 200 грамм хүнсний ногоо, жилд 91 кг-ыг хүнсэндээ хэрэглэх ёстой гэсэн заавар гаргажээ. Гэтэл манай улсын нэг иргэн жилд дунджаар 45 кг хүнсний ногоог хүнсэндээ хэрэглэж байгааг Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас мэдээллээ. Энэ жил манай улс 75 мянган тонн хүнсний ногоо хурааж авах үржилсэн тооцоо гарсан. Энэ нь нийт хэрэгцээний 44% -ийг хангахаар байна. Энэ тоон үзүүлэлтээс харахад бид хүнс ногооны тариалалт үйлдвэрлэлийг дэмжих зайлшгүй шаардлага байгаа юм. Мөн бидэнд зах зээлч байгааг үйлдвэрлэгчид хэлж байна. Хашаандан нэг га хүрэхгүй талбайд 5-6 төрлийн ногоо тарьж ургуулхад жилдээ 15-20 сая төгрөгийн ашигтай ажиллах боломж байна. Жишээ нь Шамар сумын Дулаанхан тосгоны иргэн Нарнцогт хашаандаа төрөл бүрийн хүнсний ногоо тариахаас гадна жимс жимсгэн мөн тарьдаг. Тэрээр жимсээ жилд 2-3 удаа түгэрлэж хураадаг. Нэг хураахтан 2.7 тонн жимс хураадаг байна. Нэг мянган барьяа хийн. Ачцгаанаар тосгоно. Өөрөө зөвчөн. Зөвхөн тий. Чицгана хурааж аваад сироп хийчихнэ. Жимсээ ер нь тэгээд хаан бордуул. Бордуулсахаараа бол юу л сайт руу ороо. Тий, тэгэл одоо нөгөө нэг над нь уцтдаг шүү дээ. Уцтгах нь бол хүргэлтэр нөгөө нэг өөр юу хойш хүнд өгөхгүй. А тийм үү. Тий, дандаа хүргэлтэр шүү дээ. Хатгаруул л тий. Сайтаар зар тавьж байгаа. Зар тавь тий. Сайт чинь би чинь одоо нэг тоон 300 уцтдаг. Таа нэг гилтээ яг л нэг би нэг жимсээр бол нэг 20 сая төгрөнгө ажиллаж байна. Нарнцогтын хувьд өөрөө жимс хүнсний ногоо тариалахаас гадна жимсний модны үрсэлгээ хийж борлуулдаг байна. Өнгөрсөн жилд гэхэд захиалгаар 27 мянган суулгацыг гадны хөрөнгө оруулалттай компанийн талбайд тарьж өгөөд 2 өрөө байр хүүхд үгдээ авч өгчээ. Төвний 2 хөл нь үйлдвэрийн ослын улмаас өвдгөрөө нуурахгүй болсон. Мөн ихнэр нь нурууны хүн хүндэлтэй. Гэхдээ хүн хойш сулгүй хөдөлмөрлөвөл бусдын гар харалгүй сайхан амьдрах боломж байгааг тэр хэлж байсан. Хүн юу дээ энэ гудамаар явж байгаа юм чинь хүний юм хараал. Тэ яаж хийж байгааг хараал. Сургал хэрэгтэй шүү. Манайхан залхуу юм чи. Хөлт нь хөлгүй хүн тариад ах чинь хөлтөө усуд бол залхуу шүү. Одоо ингээл захийн энэ айлыг хэл зэрлэл ургаж шүү. Зэрлэл ургаад тэ өөрсөн ажлаа аваад. Модал тарихтай шүү. Одоо бидний барьхад байгаа бодлого бол энийг л дэмжиж гээд байгаа байхгүй юу? Бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хэвчлийг жоох өөрчлөлтмөр шүү дээ. Тийм болохоор энэ хийж байгаа хүмүүсийн энэ бодит жишээг жоохон гаргаж ирэх хэрэгтэй. Энэ чинь зүгээр хашаан дотор энэ гаа өрөхгүй газар өөрийнхөө амьдарч байгаа хашаан дотороос нэг 20 сая төгрөгийн жилийн орлого бол хөнхөө олчиход байна шүү дээ. Жимсээс зөвхөн жимснээс олчиход байна шүү. Эсвэл цаанаас нь модноос олох болцоо байна. Эсвэл цаана загас үржүүлэг үржүүлж яах гэдэг чинь. Энэ мэт олон сайн жишээг бид хөдөө орон нутгаас харж байна. Манай улсын хэмжээнд 35 мянга орчим өрх хүнсний ногоо тариалж амжиргаагаан залгуулж байна. Тэдний ихэнх нь Сэлэнг Булган аймагт төвлөрдөг. Тухайлбал Сэлэнг аймгийн Шамар сумын иргэн Алтан Цэцэг төрөл бүрийн хүнсний ногоо хашаандаа тарьжээ. Бидний халуун оронд л ургадаг гэж төсөөлдөг хүнсний ногоог энд тарьж ургуулсан байна. Сарымсал гэхэд шар, улаан, бөөрөн хийгээд 2-3 янз угааг та бүхэн харж байна. Энэ хашаан дотор бол одоо ингээл ярихад бол бараг 30 орчим төрлийн ногоог тарих боломжтой гэдэг хэлж байгаа. Хамгийн гол тулгамдж байгаа асуудал байх юм бол энэ одоо ногоогоо яаж үнд оруулах вэ? Зах зээлд хүрэх үү гэдэг асуудал байдаг юм байна. Энэ чинжүүг одоо энэ байдлаар нэг хадгалахад бол нэг 10 хэд хоног хадгална. Тэгэл цааш хүнснийг хэрэглэх боломжгүй болж байгаа. За энэ ногоочдын хувьд бол энэ ногоогоо удаан хугацаанд хадгалж байгаа. Технологийн бол өнөөдөр энэ барины шил байна. Энэ барины шилд бол өнөөдөр нэг юм чинжүүхэд нэг 3-4 л одоо багтдаг. Тэгэл бусдын бол өнөөдөр яг хадгалах хугацаанд энэ байгаа энэ 10 хэд хоног дотор л одоо зарж дуусахаас одоо ийм боломж болцоо байдгүй. Тийм учраас өнөөдөр барстаар очиод маш үнд хямд үнээр өгдөг гэсэн юм асуудлыг ярьж байна. Тэгэхээр зэрэг энд нарийн ногоо боловсруулдаг тийм жижиг хэмжээний бага хэмжээний оврын үйлдвэр байх хэрэгтэй л ч таахгүй. Бид нар чи хаа байсан 300 км газар арьж нөгөөдгөө борлуулах гэхээр өвлийн цагт бол ямар ч тээвэрлэлт байхгүй.
дулаахан нөгөө нэг тий одоо дулаан одоо машин одоо төмсийг 300 км тавьчих байтал чинь хөлтөлт явуулж тий замдаа болчих чинь а тэр хатаа энэ одоо энэ дасчилсан энэ нөөшилсэн ногоонуудыг хүртэл зөөж явахд айгүй хэцүү хаана тарьжургуулсан нь тодорхой бус хиймийн бодисоор бордсон хүнсний ногоо хэрэгэлсээр байх уу тийм энэ өрхөн үйлдвэрлэлийг одоо бий болгосноор ажлын байрлуулалт одоо бий болмоор дандаа манай чи бэлгэнцэл гэж байна хүмүүс тараасаар бадаг одоо өөрсдөө засгуул бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хэвчлийг жоох өөрчлөлтмөр шүү дээ эсвэл эх орныхоо хөрсөн дургсан шимтээ ургацыг бид хэрэглэхүү энэ сэдвэр олон жил ярьсан харин гарц шийдэл хаана байна тэр зэрэг энд нарийн ногоо боловсруулдаг юм жижиг хэмжээний бага хэмжээний оврын үйлдвэр байх хэрэгтэй бид Монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нар хүнсний аюулгүй байдлыг хангах гэж байгаа бол газрын чөлөөтэй олгож хэрэг Монголд борлуулдаг хүнсний нарийн ногоо нь одоо 60-70% бол үрс тавхан болцоотой энд ногоо тарьж байна босруулж байна энд борлуулт хийж байна энэ бүтэн Бид тарьж ургуулж чадаж байна. Харин хүнсний ногоог хадгалах технологийн байр сав, боловсруулах жижиг үйлдвэр, борлуулалтын сүлжээг л дэмжих хэрэгтэй байна гэдгийг тэд хэлж байлаа. Ногоочд газар гисгээс эхлээд 6-аас 7 сар арчилж ургуулсан хүнсний ногоог хямдхан сардаг. Жишээ нь Дархан Улаймгийн Орхон сум нь 30-аас 40 кг буюу нэг шуудаа өргөсөлт хэмэх 1000 төгрөгийн л үнэтэй байна. Орхон жимс ногоо төдийгүй Монгол улсын өнцөг булган газ ирж байгаа ногоочдын ногоо ачаан дээр ачааны машинаар ачигдаж ирж байгаа хөөхгүй. Тэр ногоонууд хаана бууж өгнө вөхөр буух газар байхгүй. Бид нар буугаад байрлаа зогсох тэмцээг байхгүй. Ногоош хөлөмжөө ачхнууд чи бүгд өөрсөн хөлөмжөө юу ногоогоо тарьна, тарьсан ногоогоо борлуулна гэж бас айгүй хүндрэлтэй асуудал үүсэж байгаа хөөхгүй. Бид нар яг төлөвлөрөөд ингээд за шилэнгийнх, дахных, төвөөмгийнх ингээд ногоонууд орж ирээ та нар энд зогсоо ингээд та нар нэг намартай ядаж нэг 10 сарын 5 хүртэл тий 11 сарын 5 хүртэл юм ингээд нэг үзгсэн худалдаа гэдэг яг өөртөө зогсож байгаа чиг ерөөсөө байдгүй хөөхгүй. Бороо үрэхтэй ингээд бид нар ургацаа 100% сайн авахаар ногоо бол оо шууд ан 3-4000 төгрөг хүртэл ингээд ундаг байгаа. Энэ жишээл энэ жил жишээлбэл оо өгөрцөө ихэд нэг шуудаа өгөрцөө 1000 төгрөг хүртэл омжоо. Манай улс 2014 онд гаднаас 23.7 мянган тонн, 2015 онд 39 мянган тонн, 2016 онд 54.8 мянган тонн хүнсний ногоо худалдан авчээ. Эндээс үсгэд жил бүр гаднаас худалдаж авах хүнсний ногооны хэмжээ нэмэгдэж байна. Тухайн манаас хамгаалаад өстө нэрэ жоохон газараа бордож орч аюу яаж байгаа л те нөгөө нэг янзулж янзулж нэг юм нөгөө байцаагаа нэг юм орхоор шавжин дэдүүлэхгүй усгагийн нэг явахгүй аваад ицсэн чинь өө юу яцсан хятадаас байцаа захиалцсан тэгээд одоо бол байцаа авахгүй гэлтгэж чам чи хятадын нөгөө айгүй хямдхан байгаа штэ хямдхан орж ирж байгаа гэл чам чи Монгол луу нэг одоо бид нар чинь 500 хэлийн 500 төгрөнд өгж байгаа хэрэг чинь хятад луу өө юу яасан 300 төгрөнд хятад луу орж ирж байгаа. Тэгэхээр зэрэг та нар 300 тэрнээс доошо өгч ижил бид нар аавна гэлтгэж чамж бид нар ч бас ашиг харж байгаа юм чинь гэл бид намар хурааж авсан ногоогоо зойронд хийж жилийн дөрөн улиралд хэрэглэхийн тулд манай улсад 180 мянган тонны багтаамжтай зоор хэрэгтэй. Үүний 90 орчим мянган тонны багтаамжтай зоорыг хот орчимд барихаар олон жил ярьж байна. Орхон сумын хэмжээнд бол нэгч зоор улсаас баригдсан юм байхгүй. Одоо улсын хурлын нэр дэвшдэг гишүүд болгоны ярьдаг сэдвээр зоортой болгох асуудал дандаа ярьдаг нэгч зоор баригдаагүй. Сумын удирдлагууд ч өөрснөө дөрөвтэй шийдтэй мэдгүй. Аймгийн удирдлагууд нь шийдэх юм ерөөсөө зоорны асуудал нэгч шийдэгдсэн юм байхгүй. Орхон жимс ногооны хувьд бол хүнсний ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн тулд хүнсний ногоо гэсэн тусгаарлсан хөтөлбөрийг одоо засгийн газарт өргөн барихад бэлдэн болсон. Энэ дээр ямар ямар асуудлууд шийдвэрхээр үр үйлдвэрлэл, техник, механикжуулалт, тусалгаа, сортын асуудал, за дээр нь тэгээ нэг зөөр хангамжийн асуудал. Зөөрөөсөө зөөрний тутагталтаа учраас нэг ургацын 30% ч гэсэн ингээд хорогдол гараад яваад байдаг. Тэгэхээр энийг бас хоршиж ажиллах чиглэлээр одоо техник зөөр услагаа хамтар шийдэх юм чиглэл рүү төлхөө ажиллахаар юм бодлого баримталж байгаа. Борлуулалтын сүлжээг цогц байдлаар дэмжихийн тулд хүнсний ногоог бүсчилж тариулахыг ногоочд дэмжиж байна. Тухайлбал Сэлэнг аймгийн Шамар сумд зөвхөн хүнсний нарийн ногоо тарилдаг.
харин Дархан уламгийн Орхон суманд бүдүү ногоо буюу төмөс байцаан сайн ургадаг учраас тэнд энэ төрлийн ногоог тарьдаг байх нь илүү ашигтай. Япон, Хятад зэрэг улс орн яг ийм байдлаар хөгжсөн байдаг байна. Орхон жимс ногооныхан юу тариулах болохоор юм? Тэрийг бүр ингээд нэг бодлогын журмаар яг зохицуулдаг тийм л байвал болох гэдэг аахгүй. Тэгхгүй тэгэл ч гэсэн нэр ашигтай гингүүд нь хуйлалт ярьчдаг. Тэ ашиггүй болоод ирэнгүүт нь болчдөг тэ яг тэрийгэл нөгөө одоо шамрынхад яадгийн чинжүү минжүү нарийн ногоо ургадаг л имий чинь зүүн бүрэнгийнхэн бас айгүй сайн тарвас тарьж байгаа тарвасыг сайн дарьад байгаа тэгэхээр зүүн бүрэнгийнхэн та нар яг ингээд хідэн гад тарвас тариалах боломжтой байна а та нар тарвасаа тариал одоо тэгэл ингмэр санагдаад байгаа байхгүй юу нийт монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нар хүнсний аюулгүй байдлыг хангая гэж байгаа бол газрыг нь чөлөөтэй олгож хэрэг хэн бол биднэрт нөөц боломж бол угаасаа байгаа. Манай улс техник технологийн хувьд хөгжилтэй орнуудаас холх зорсон. Жишээ нь хүнсний ногооны талбайд олон хүн хөлсөлж сар орчим хийдэг ажлыг бүгд найрамдах хятад улсад ганцхан техник ашиглаад 7 хоногийн дотор хийж байна. Дэмжих хэрэгтэй байна. Тоног төрөмж сайжруулах хэрэгтэй байна. Өөр одоо юу гэдэг нь ширдэг түрдэг хагалдаг бүхэл тоног төхөөрөмж талаас нь бол нэг талаас нь дэмжиж явах хэрэгтэй. Аа нөгөө талаас нь борлуулалт тал дээр нь бол дэмжих зүйл харагдаад байна шүү дээ. Хятадын ногоо бид нар одоо жилийн дөрвөлөр цах байдаг гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ хятадын ногоо орж иж байгаа гаднаас импортоор орж иж байгаа энэ ногоог бас тодорхой хугацаа магадгүй тодорхой хугацаанд бид нар ихний үед бол хааж хориг тавих шаардлагатай. Магадгүй зөвхөн шууд засгийн газрын бодлогоор бол одоо 6 сараас 12 сар хүртэл бол хааж болж байна. Тэрнээс наасад орж ирээд дараа нь дахиад 5 сараас эхлээ 6 сараас эхлээ нээдэг юм уу. Наацхан тийм зохицуулт бид нар хийх шаардлагатай харагдаж байна. А нөгөө төгөр одоо бүтээн байгуулалтын дэвшлүүлэх тал дээр тоног төхөөрөмж нэмж үгий. А тэгээд тэр зардаг борлуулдаг павильон юу байдгийг тэр төрлийнхэн зүйлийг бол харж үүж одоо дэмжлэг төсцөө үзүүлэх, зээл тусламжийн дэмжлэг төсцөө үзүүлэх, банкны зээлийн хүүгийн бууруулц үү гэдэг юм. Ийм том одоо дэмжлэгүүдийн цогцоор нь харж хийх хэрэгтэй. Энд ногоо тарьж байна, босруулж байна, энд борлуулалт хийж байна. Энэ хүртэл хармаар. Хаана тарьж ургуулсан нь тодорхой бус. Хиймийн бодисоор бордсон хүнсний ногоо хэрэгэлсээр байх уу? Тийм ээ. Өрхөө үйлдвэрлэлийг одоо бий болгосноор ажиллаж байх үү? Одоо бий болмсооч. Дандаа манай бэлгэнцлийн гэж байна. Хүн тараасаар бодог гэдэг одоо өөрсдөө залхуулж бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хөвчлийг жоохон өөрчлөлтөө мөрөн шүү дээ. Эсвэл эх орныхоо хөрсөн дургсан шимтээ ургацыг бид хэрэглэхүү. Энэ сэдвэр олон жил ярьсан. Харин гарц шийдэл хаан байна. Тэр зэрэг энд нарийн ногоо боловсруулдаг тийм жижиг хэмжээний бага хэмжээний оврын үйлдвэр байх хэрэгтэй. Нийт монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нар хүнсний аюулгүй байдлыг хангая гэж байгаа бол газрын чөлөөтэй олгож хэрэг. Монголд борлуулдаг хүнсний нарийн ногоо одоо 60-70% бол энд ногоо тарьж байна, босруулж байна, энд борлуулалт хийж байна. Энэ бүхэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлийг дэмжих, орон нутагт ажлын байр бий болгох зорилгоор шинэ хөдөө төслийг санаачлан орон нутагт ажиллаж засгийн газарт төслөө танилцууллаа. Хүнсний ногооны үйлдвэрлэлийг дэмжихэд хүлэмжийн аж ахуй зайлшгүй шаардлагатай. Хүлэмжийн аж ахуй эрхлэгчдийн холбоонд 30 гаруй аж ахуй нэгж бүртгэлтэй байдаг. Тэд жилдээ 10 гаруй га талбайд хүнсний ногоо тарьж байна. Монголд борлуулдаг хүнсний нарийн ногооны одоо 60-70% бол өрсөн хангах болцоотой. Зундаа бол ерөөсөө хүнсний нарийн ногооны одоо нэг 80-90% нь хангаж шүү дээ. Хүлэмжийн аж ахуйнууд. Өвлийн хүлэмж байгуулахад өртөг өндөртэй. Ихэнх мөнгөө цахилгаан дулаанд зарцуулдаг. Нийт ашгийнхаа 10-20% нь зөвхөн цахилгаанд төлдөг тухай тэд ярьж байна. Өвлийн хүлэмжийн аж ахуйд бол ерөөс анхны өртөг маш өндөр ордог. Одоо дор яхад л одоо хөрсний хамгаалт, хөрсний дулааны хамгаалт хийх хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэшийн тулд одоо доош нь одоо 2-3 метр хөрсний хамгаалт хийж өгчөж, тэгээд урамлаа тарихгүй бол ерөөс манай хас 40 градус чинь бол ерөөс нөхцөл нь ерөөсө бүрдүүлж чадахгүй наа. Аж ахуй нэгжүүд бол янз бүрийн хүлэмж барьж байна. Ер нь бол галланд, шаттын нарлаг хүлэмж, янз бүрийн загварын, янз бүрийн хүлэмж барьж байгаа боловч бас манай хүүхдний төсвөрлөх чадвар бол ер нь маш хүндрэлтэй л байгаа юм л да. Тийм учраас урт хугацаатай зээл одоо олгоч хөл хүлэмжийн аж ахуйнууд бол одоо бас нэг суур байсаа тодорхой хэмжээгээр ингээд тавьдсан учраас одоо нэг жоохон төр засгаас дэмжлэг үзүүлчих юм бол бас ядахтаа нэг 3 сараас 11 сар хүртэл одоо нийслэлийн Монголын хөдөлмөрчдийг өөрийнхөө эх орны хөрсөнд ургасан эрүүл
тийм ногоор ханх нөхцөл болцоо бүрдэд байгаа. Бус одоо Орс морсд бол харьцангуй одоо тэр том том цэцгэн станцуудын хажууд байгуулагдаад тэр станцаас илүүдэл гарсан илүүдэл дулаанаар одоо хүлэмжээ халаагаад ногоо ургуулдаг байхад ч манах бол ерөөсө тийм нөхцөл ерөөсө бүрдэж өгөөгүй. Ерөөсө ингээд төвн систем ингээд авлаа гэж бодоход ч метр кубер нь яг одоо аж ахуй нэгжид яаж метр кубер нь авдгүй яг тэр хэмжээгээр авчгаар ч ерөөсө тэр дулаанаа ачаалал дэх хавулчихлаа. Бас үр үржүүлэг үрслэгээ гэдэг маань өөрө бас жоохон хоцрогдоо яваад байгаа асуудал байгаа. Ил талбаа тэгэхээр одоо зөвхөн Ус аймгийн Улангом сум дүр боловсруулах юм байгаль цаг агаар орчин бүрдэж байдаг. За Захуун Хинтэй аймгуудад улаан болон цагаан алдис царимсны үрийг үржүүлж цаашдаа бид нэр одоо үнэхээр хүнсний ногооныхоо хангамжийн асуудлыг ярихын тулд хөдөлмжинд үр үржүүлэх хөлөмжинд үрслэгээ боожлох замаар одоо хөлөмжийн асуудал өртөг өндөртөө ч гэсэн энэ хүү багтаа лизингээр мөн хөнгөлтөө нөхцөлтэйгээр энэ үр үрслэгийг боожлохын арга хэмжээг бас төр зөвсгөөс авахар одоо бодлого төсөвтө суулгаа яваад байгаа. Төсөв батлагдвал бас хэрэгжих боломжийн судалгаанууд нь хийгдсэн байна. Өмнө нь бид мах сүний хэрэглээ үйлдвэрлэлийн тухайд цуврал нэвтрүүлэг бэлтгэн хүргэсэн. Тухайн үед манай улсад нэгдсэн борлуулалт сүлжээ хэрэгтэй байгааг онцолж байлаа. Харин хүнсний ногооны хувьд ч гэсэн мөн л энэ асуудал хөндөгдөж байна. Өнөөдөр Дорнод аймгийн малчин үхрийнхэн сүүг зах зээлд нийлүүлж чадахгүй байгаа шиг, Сэлэнг аймгийн ногоочд мөн адил ногоогоо хангалттай үнээр зах зээлд борлуулж чадахгүй байна. Хүнсний ногоо тариалагчдын хувьд олон сарын хөдөлмөрийн үнэлэх гол хөшүүрэг бол гал татварын бодлого. Өмнөд төршийн хямд ногоо үн тогтоож байгаа энэ үед импортыг хязгаарлах, ургуулсан ногоогоо боловсруулж зах зээлд нэвтрүүлэх гарц шийдэл хүнсний ногоо тариалагч өрхийн үйлдвэрлэлд хэрэгтэй байна. Монгол телевизийн салбар үүсчөвчний 50 жилийн өд зориулж Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч төмнийхэн санал бодлыг сонсох хөтөлбөрийн бодлогын танилцуулах нэгдлийн өдрлөг 2017 оны 9-р сарын 8-ны өдөр Сүхбаатарын талбайд болно. Энэ өдөр хүчирхэг Харли Дэвидсоны дуу хадаж замд гарын нэвтрүүлэг, өмнө олны сэтгэл тоногчны нэвтрүүлгүүдийн зочин хөтлөгчд та нар бидэнтэй тавтаймор, оноо хурд хорм, болжимор, мазаахаа мөндөөхө Бүгд цаг нэвтрүүлгүүдэд үзэгч зочлосон оролцогчор сонгон өрсөлдүүлж, сонирхолтой шинжлэх ухаанаар хүүхэд багшуудаан аялуулж, Робоконы робот, залуу зохион бүтээгчдийн оюун ухаан, инженерчлэлийн ур чадвараар зохион бүтээсэн бүтээлийн төлөөлж, нямгарыг 1 сая нэвтрүүлэгт усттай өрсөлдөж, авиас чадвар асфальт самбаагаар тэргүүдэн мандалж, 1 сая төгрөгийн эзэн болоорой. Мөн 3-3 саксин бүгийн тэмцээн, мини талбайн хөл бөмбөгийн тэмцээн, дүүргүүдийн шилдэг багууд өрсөлдөх болно. Тэр өдөр та төр засаг төмөн олон төрөл сатны төрлөг сайхан эх орныхон өнөө ирээдүйн хойчд санаа тавьж, үгэн хэлж үзэл бодлоон хуваалцаж, иргэний эндрээс дуу хоолоогоон хүргэж болно. Басгүй түүхийн гэрч болж, Эрд Нахайлсан сарна олон ангид киноны 3-2-1 мотор зураг авалтыг хамтдаа иклүүлж, MNB 50 түүхэн жилийн дурсгалт маркийг хамтдаа нээж, дэлхийд данстай тамирчид урлагийн нараа бахархан баясаж, баасан гаргийн үлчийг дуу хүр бүжиг надаанараа халигнцэн гээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч төмнийгэн Сүхбаатарын талбайд үржив.